Ардын хувьсгалын 105 жилийн үндэсний их баяр наадмын хүчит бөхийн барилдааны 6-гийн даваа эхэллээ. Оюунболд аймгийн Ордсарслан Номин далай нарын барилдаанд талбай голлсон. За, сугдсан барьцан дээрээс хоёр талдаа зөрүүл дахимдаад улсын арслан Батмагнагийн давсан барилдааныг удаашруулан харууллаа. Алтанцоож аймгийн арслан Шарвдоржийг, аймгийн Ордсарслан Амгаланбаатар аймгийн начин Сундийжавыг, аймгийн арслан Батсуурь Цэргийн зан Гончигсүр нарыг хүчит бөхийн барилдааны 6-гийн даваанд хэн ч амлалгүйгээр тунан барилдаахаар үлдээжээ. Баянхонгор аймгийн жинс цөмийн харьяа тал дээр спортороо MCS Group хос хашуу гал хонгор тэргүүн богд дэвжээний бүх улсын арслан Энхтүвшний Батмагнай Монгол улсын харцаг Бэгцүрэнгээр 6 давлаа. За, аймгийн Ордсарслан Амгаланбаатар аймгийн начин Сундийжав. За, дахимдсан баруун талд нь дахимдаад мэхээ гүйцээлээ. За, одоо мөн ч тэсгээхээр гүйж одоо явж байна да. За, сэнжигний барьцан дээрээс шууд баруун талд нь хонгодоо тэр чигт нь за сэжээд за нэлээн ч догтсон аргагүй гар сайтай тулдаал одоо ингэж байгаа юм да. За, Архангай аймгийн Тариа цөмийн харьяат бүх элэг дэвжээ Очирны ям Хярээ холдинг компани бүх аймгийн арслан Өнөрвөнгийн Батсуурь цэргийн зан Гончигсүрэнгээр 6 давж Монгол улсын харцаг зулны болзлыг хангалаа. Дундговь аймгийн Эрдэнэ цөмийн харьяат түшээ таны аварга дэвжээ Эрчи спортороо Пирамид орд Эрдэм транс компани бүх Монгол улсын харцаг Эрдэнэ Даш аймгийн арслан Намсүрэнгээр 6 давлаа. За, ингээ харцаг зулаа баталж байна. Ийг бол олгоцсонгүй Гончигсүрэнгийн хувьд бол баруун талдаа дээлчилж бариад. За, ер нь нааж хавирах л одоо юм боломж бодолтой байсан байх та. Боломжийг олгосонгүй. За, улсын арслан Содномдоржийн давсан барилдааныг харуулсан. За, Монгол улсын дархан аварга Батсуурь зүүн талдаа нааж авираад алсын зөвөөний барьцан түрээд зүүн суганд нь сэжээд мэхээ гүйцээгээ давлаа. Архангай аймгийн хотон сумын харьяат бүхэлэг тэвжээ сүлд спортороо Хатант Интернэшнл компани өгөх улсын нэчин Мөнхжаргал зүүн талдаа наасан. За, наагаад огтонгуут нь залгаж баруун зүүн мордоод За, Лавгэрэлзаан зүүн талдаа сугдаж баруун дахимдаад мэхээ гүйцээсэн. За, зүүн гарынх нь бугын дээрээс хоёр гараараа барьсан. За, тэндээсээ баруун гар ирэнгүүт сугадаад тэр чигтэн зөрүүл дахимдаад авсан барилдааныг давтан харууллаа. За, таллаа бариад авсан урагш нь гудаатсан да зөрүүлээд татсан. За, алсын сэв алсын шуудганы барьцан төрсөн. За, ийм барьцан төрсөн хүн ч одоо давж л таарна л да. За, суганы хонхын барьцан дээрээс ордороо зөрүүлээд татахад нь зүүн итгэх гээд дутуудсан. За, эндээс нь тойроод хажууд нь гараад алсын шуудганы барьцан түрээд. За, ингээ урагш нь түрээд мэхээ гүйцээжээ. Ашиж бас мэдэх л юм. За, Хэнтий аймгийн өмнө нэлгэр сумын харьяат Хэнтий аварга дэвжээ алдар спортороо ULE Боромдрын уулын баяжуул үйлдвэр Эпик компани бүх аймгийн Ордсадар Бадрангуй арслан Даваа сүрэнгийн Алтанцоож Архангай аймгийн хотон сумын харьяат аймгийн арслан Шарвдоржоор 6 давж Монгол улсын харцаг цолны болзлыг хангаад туг тойрохоор гүйлээ. 6 нь бүх одоо төрөх юм боломжтой юм байна да барилдаан болох юм байна. За, аргагүй нэг бяртай байгаа харуулж байна да Алтанцоож арслан. За, гоё татсаа. Элэг үсэн жигний барьцан дээрээс баруун талдаа дунгуйлж татаад. За, сэнжигний барьцан дээр ёстой нэг байран дээр нь эргүүлсэн байна да. Улсын зан хүдэр болго. За, тэгш барьцан түрээ сугадаа бариад авсан жавхлан мордлоо. За, хамаагүй давуулсан бусгалаа. Дагаад мордчих үедээ жавхлан одоо жин ихтэй суур их сайтай бөхтөө. Дахиад бусгасан муушиглаа. За, Булган аймгийн Хишиг өндөр сумын харьяат сүлд спорт ороо Сөнгийн туяа булган дэвжээний бүх Монгол улсын начин Төвшин төгс Ховд аймгийн зэрэг сумын харьяат аймгийн арслан жавхлангаар 6 давж Монгол улсын харцаг зулны болзол хангалаа. За, ингээд Монгол улсын за зүүн талдаа давуулаа бариад авсан. За, босгоод баруун талдаа мөшгсөн. За, захаа зүүн ташаагаан тавиад за буцаагаад баруун талдаа мөшгөөд за давсан барилдааныг давтан харууллаа. За, голлоод явсан. Тэр үхэнд нь сэжид дайраад мэхээ гүйцээлээ. За, Хэнтий аймгийн өмнө дэлгэр сумын харьяат хан Хэнтий аварга дэвжээ. Атуус нүх дөрвөн амчид компани, Тэргүүн Саруул зам компани бүх Монгол Улсын арслан Энхтөгсийн Оюунболд аймгийн Орц арслан Номин далайгаар 6 давж чөвгөрлөө. За давхар шуудагны барьцан дээрээс хоёр тал руугаа сэлж шуудагны барьцын дард тавиулаад за ингээ баруун тал руу сэжээд голлоод дайраад мэхээгүй зээсэн. За одоо дахимдаа дахимтлаа. За аргагүй нэг дархан мэх гэдэг бол одоо эндээ ирнэ. За өдөр болго зааны барилдаан харууллаа. Шуудагны барьц гар дотуур авангуудаа дахимдсан. За харин зүгээр нэг зогсчих нь гэснээ харин тэр чигтэн дайраад мэхээгүй зээсэн барилдааныг тавтаа харуулж байна. Монгол Улсын зам Доржиамдын хүдэр уулга давлаа. За ард нь гарсаа. За яг л өөрийнхөө барилдааныг гаргаж чадсангүй дээ Бат-Эрдэнэ Арслан. Увс аймгийн Ховд сумын харьяа Товснуур Дэвжи алдар спортороо Алтарган Констракшн компани бүх Монгол Улсын өсөг начин Энх Саруул аймгийн арслан Бат Эрдэнээр 6 давж Монгол Улсын харцаг зулны болзлыг хангалаа. За үнэхээр одоо их ойр тулсангүй. Зүгээр тэрэн дээрээс нь шилдээ дардсан, харин тэн дээр аягүй реакт тэнцвэр алдаад за ингээ ардаа алдчихлаа. За тэгнэ сундаж хавьд тун одоо сайхан барилдаад байгаа. За тодорхой ямархуу барьцнаас одоо ямархуу мэхний хувилбар явж байгаа гэдгийг одоо ашруултаас тодорхой харагдана. Бэлтгэл сургуультанд сайн байна. Өөрийнхөө сэтгэл зүйгээс бүрэн бэлдсэн байна. За баруун зулгааны барьцан дээрээс зүгээр ганцхан баруун талдаа мушгаад голлоо дайрсан байна. За мунд мундаг байна да ирнэ. Бүлийн барилдаанууд заалдан Монгол үхийн өргөөн зохион байгуулагдж байгаа барилдаанууд бол тогтмол оролцоотой л одоо сайхан барилдаж байх хэрэгтэй. За шахаж өргөөд баруун талдаа мушгаад мэхээгүй зээлээ. Архангай аймгийн хашаа замын харьяат их бөхөлөх дэвжи алдар спорт ороо залуу нийт компани бүх Монгол Улсын зан Сүхбаатарын Сүхбат Ховд аймгийн Буянт замын харьяат Монгол Улсын начин Сосор урмаар 6 давж өвгөрлөө. Үндэсний бэх баяр наадмын долоогийн даваа эхэллээ. За таллаа давсан да энэ харин жоохон эвгүй барьцан түрбүү дээ. Одоо алсын сэвэний барьцан түр чинь. За алсын сэвэний барьцан түрээ тэр жигтэн зүүн талдаа хавсраад мэхээгүй зээлээ. Ардаас нь өсгөлдөө тавсарцсан. Монгол Улсын зам баяр хүүгийн Бат-Өлзий аймгийн арслан Батсуйраар долоо давж заан золоо баталлаа. За аргагүй нэг илүүрхсэн барилдаад гаргалаа да. Ч одоо тэгээд за машигцаа. За бүр харцагдаа тэврээд авсан байсан юм байна. Мордсон, мордон дээр нь мордоог нь гаргаад зүүн талдаа мушгаад мэхээг үзээжээ. За аргагүй бол зүгээр барилдааны нүн тооцоолцсон байсан юм байна. Батмөнгөний Арслан. Харин гуйдах юм бол сэжиж магадгүй. За машиглаа. За аргагүй нэг өнөөдөр нэг одно хийжтэй. Үнэхээр энэ сайн ч байгаа бэлтгэл сургуульд нь сайн ч байгаа залуудаа. Завхан. За Завхан аймгийн Баян хайрхан сумын харьяат Хэлчин спорт ороо завхандаа энэ дэвжээ. Топ мебел тур Миг группийн бүх аймгийн начин Сундиж улсын арслан Оюун болдоор долоо давж Монгол Улсын заан цалны болзлыг хангалаа. Шуудагны барьцан дээрээс баруун талдаа сугдаж мушгаад мэхээг үзээсэн. За дахиад дахимдаа явсан. Улсын өсгөдөр их саруул баруун талдаа тосгуулж авираад залгаж хонгодоод мэхээг үзээлээ. За Увс аймгийн Ховд сумын харьяат Увснуур дэвжээ Алдар спортороо Алтарган констракшн Дримаг Баст компани бүх Монгол Улсын өсгөдөр начин Лхагвасүрэнгийн Энх саруул Монгол Улсын арслан Соднон доржоор долоо давж Монгол Улсын заан цолны болзлыг хангалаа. За өнөөдрийн барилдаанд хоёр дахь заан төрж байна. За тахимдсан. За тахимдай дээр баруун талаараа элэг бүсний барьцаа тохоо сөхөж авираа залгаж баруун талд нь дахимдаа давсан барилдааныг мөн давтан харууллаа. За хоёулаа л одоо барилдаан тун ойролцоод за одоо ер нь тэр давхар шүүдэгний барьцааг л одоо тавиулах хэрэгтэй нэг гарыг. За дагуулж хөмөрхөл гэх байхдаа зүгээр нэг шуудагны барьцыг л тавиулах хэрэгтэй байх юм. Төвшин төгснөчин араар нь хашаад мордсон. За энэ барьцан дээрээс ч бас хөмрөө мөхний хөлбөр актер орохгүй. За хөнтөрлөө дагуулаад хөмөрлөө. За дахиад голлоод явсан. За тэр мөрийг гаргаж болохгүй дээ, тэр зүүн мөрийг хавсардаггүй байхдаа тосгуулаад. Яа. За аргагүй нэг хоёр гарын атгалт бол сайн юм аа, Охин Баяр Арслан. За ингээд голлоо доошоо шигдээд өөсөн. Тэр зүүн гарын барьцыг л одоо доош нь явуулах байсан юм. Энийг гаргадаг бол уруудж байгаа юм. За ингээд зүүн талд нь сэжсэн. Сэлэнгэ аймгийн цагаан нурсум харьяа 5 хан дэвжээ алдар спортоор АПУ хувьцаат компани, Атар тэрэт компаниудын бүх Монгол улсын Арслан Баяр сайхны орхон баяр Монгол улсын нэчин Төвшин төгсөөр долоо давлаа. За сайхан сугадаа бариад авсан алсын сүвэний барьцан төрсөн хөмөрс одоо араар нь шахаа гаргаад ирэндээ. За аргагүй зайгүй тэвэрлээ. Үнэхээр зайгүй тэвэрсэн. Гавьяат тамирчин Монгол улсын зан Мөнхтөрийн лав гэрэл Архангай аймгийн Хашаад сумын харьяат Монгол улсын зан Сүхбатар долоо давж зан цолоо баталлаа. За Монгол улсын дархан аварга Батсуурь улсын хар цаг Даш хоёрын барилдаан зүүн талаараа дөрвөлжин золгоо тэгш барьцан төрсөн хавирнда. За эндээс даш харцагч бас өөрөө тосгуулж хавирна. За шуудагны барьцгүй байна. Хавираа дутуудлаа. Баруун гарын барьцууд одоо тун муу байлаа сая. За наадсан шүү. За зүүн талдаа наасан. Тэгээд тэнцвэр алдангуут нь тэр чигт нь араас нь ухсан исэн. Тэгээд наан өөрөө сунчих юм да. За эндээс давуулж авирах гэсэн тэн дээр нь зүүн талдаа наасан. За дагаад тахимдсан. Ингээд дагаад тахимдаа сунчих юм. Монгол улсын дархан аварга намсраж буйн Батсуурь Монгол улсын хар цаг Дашаар 7-5 шүвгэрлөө. Хавирлаа, хавирангуут нь хавчсан шүү. За мөн гоёхон мэдэрсэн дээ. Хэнтий аймгийн Өмнө дэлгэр сумын харьяат Хэнтий аварга дэвжээ алдар спорт ороо UAD Бор өндрийн уулын баяжуулах үйлдвэр Epic компани бүх. За аймгийн хурц алдар Бадрангуй Арслан даваа сүрэнгийн алтан цоож Монгол улсын зан хөдөр хулгаар 7-5 заан цолны болцныг хангалаа. Баруун талдаа тосгуулаад хавирсан. Хавирахад нь дотор талаас нь өхийлдөөд за дагад дахимдаад мэхэг гүйцээсэн. Хүчит үхийн барилдааны 8-ын даваанд Амагтул авсан байдлыг танилцуулъя. За одоо ер нь ганцхан бариа зөрөөний л одоо мэхний хувилбарч явчлаа да. Цөллөө. За сэнжигний барьцан дээрээс чи тун хөнгөн зүйлсэн да. Сэлэнгэ аймгийн цагаан нуур сумын харьяа тал дээр спортоор АПУ хувьцаат компани бүх Монгол улсын Арслан баяр сайхны орхон баяр аймгийн нэчин Сундын живаар 8 давлаа. За сэнжигний барьцан дээрээс суйлч юу гэмээр л одоо харагдсан. За сугадаж хөнтрөөд. За тэндээсээ шууд суулиад мэхээ гүйцээжээ. За зүүн талаараа дөрвөлжин золгоо тань шуудагны барьцан төрсөн. За сугадаа бариад авсан. За эндээс бол харин мордоод явна шүү. Тахимдлаа. За Алтанцоо Жарслан одоо толгоо ургаж баруун талдаа мушгих гээд. За тэрэн дээр нь зөрөөд ганцхан тахимдсан. Завхан аймгийн Яруу сум харьяат Элчин спорт ороо Жим Интернэшнл компани бүхэн Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын зан. Лав гэрэл аймгийн Орд Бадрангуй Арслан Мөнхбаатараар. 8 давж Монгол улсын гарц цолны булсыг хангалаа. За ингээд толгой зөрөө сугдсан сугдангуут сугдаад мордох гэсэн. За энэ дээр харин тэр толгой ургалж баруун тал руугаа л одоо мошгих гэв үү дээ. Алтанцоо тэрэн дээр нь дагаад дахин таад мэхээ гүйцээсэн. За дахиад баруун талаараа дөрвөлжин золгоо тэгш барьцан төрсөн. За баруун талд нь сэдсэн дээр за өмдийн гүйтэл хацраад мэхээ гүйцээлээ. За аргагүй нэг барилдаа эхнээс ахуулаад ер нь барилдааны санаачлахыг өөртөө авчихсан байсан да Бат-Өлзий Замбуу дээр нь тун цуцаа багатай байсан. За энэ зүүн хөл тун одоо эвгүй хавсарж байна да араас нь. Ховд аймгийн зэрэг сумын харьяа тов дэвжээ 19 торгоо Монтэд Construction Ascent City Батхаан Траас Махын бэлгэс компани бүх Монгол улсын Замбаяр үгийн Бат-Өлзий Монгол улсын арслан Батмагнаагаар 8 давж Монгол улсын гарц цолны болзлыг хангаад 9 хөл цагаан тогоо дойроод буцаж явна. За мөн сайхан гайхалтай барилдаан үзүүллээ дээ. За хүнд байдлаас бол одоо Батмагнаа арслан босч ирсэн. Бүр өндийгт нь араас нь хавсраад мэхээ гүйцээсэн. За Батмагнаа арслангийн хувьд бол ер нь нэгээс долоогийн даваа хүртэл бол ер нь хөлс гаргалгүй гарч ирсэн дээ. Тэгээд долоогийн 8-ын даваанд хүчтэй заантай ер нь нэлээ хүч явсан барилдаа хийлээ. За эндээс харъя. Давуулсан, давуулангуут нь сэжсэн. За сэжээд энэ дээр бол одоо гар тулаа босоод ирсэн. За өндийгт нь хоёр хөлийн одоо ер нь араар нь зэрэг одоо хавсарчихсан юм байна. За бас л гоё мэдэрсэн юм байна Бат-Өлзий заа. Ахиулаж түрүү хэмээн есөн хөлийн хүлэр залуу зам тэргүүтэй дөрвөн босуу 40 хэдэн барилдахаар төвхөн хүрээлэнгийн ногоон талбай дэрэн дүрсээр гарч ирлээ. За Монголын толгой байгуулагчны 2235 жил үндэсний ихээр наадмын хүчирхэг барилдааны 9 даваа эхэлсэн, Арслан цолны даваа эхэлсэн. Монгол улсын дархаа аварга Батсуурь улсын зам Бат-Өлзийг амлсан. Тооны харьцаа 4-4, Орхонбаяр Логгорын тунсан тооны харьцаа 2-2 байд юм байна. За өнөө жилийн Наврузын баярын барилдааны тэргүүн 24 оны Наврузын баярын барилдааны тэргүүн баярын төлөө Батсуурь хоргон давсан 23 оны сар шинийн барилдааны үзүүрт рүү. За эдгээр тайлаад за ингээд Ховд аймгийн зэрэг харьяа Монголын Construction Асан Махын төгс Батхан ойл компаниг Монгол улсын зам баярбүгэн Бат-Өлзий Монгол улсын Арслан цолны болз тангаа тугаанд орж байна. Олон жилийн хүлээлт ингээд үр дүнд хүрлээ дээ. Тэгэлгүй яг залуучуудын өн барилдаанд түрүүлж Монгол улсын арслан цолны болзлыг хангачихсан байсан. Баярхүүгийн Бат-Өлзий зан 10 жилийн үндэсний их баяр наадамдаа түрүү бүхийн тааварт орж явсан энэ гайхалтай зан маань ийнхүү Монгол улсын заан цолны болзлыг хангаад төрийнхөө 9 үл цагаан тугийг тойрч байна. За 1998 оныхны давсантай тэргүүн баринд одоо аварга цолны төлөө барилдана. Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын дархан аварга Намсрай жавын Батсуурь аварга маань 2025-аас 2026 оны улирлын Монголын үндэсний бөхийн холбооноос зохион байгуулсан Алтан цомын төлөөх барилдаанд Алсын жим Алтаргана компани хамаг Монгол багт цугтаа нэг баг болж барилдсан улсын зан Бат-Өлзийд элэг үсээ тайлж өглөө. Тал үүсчих боломжтой учраас хэн хэн нь хянуур золгож байна. Шүдэнзний толгой л зүүрлэж байгаа шүү дээ золгоон дээр шүү дээ. Зүүн талаараа дөрвөлжин золгоод давхар шуугины барьцан дээрээс хоёр бүхийн барилдаан эхэллээ. Лхагвакэрэл зааны ерөнхий сууж золгож байгаа хайрцгийг харах юм бол илүү тийм нөмөрх маягтай золгож эхэллээ. Дахиад голлоод дарсан Орхонбаяр арслан шуудагны барьцааг нь халаад түрээд хөөлөө шуудагны барьцаа татаад түрээд угсийгээ хөөлсөн хөөсөн хөөгөө дайрсаар байгаа гүйцээлээ. Даамаа байна. Баярсайханы Орхонбаяр арслан зүүн давхар золгооны барьцан дээрээс хүндлэн дайрч гүйцээгээд Улсын их баяр наадамдаа ийнхүү 9 давж байна. 1024 бүхийн барилдаанд ийнхүү хоёр туудаага 9 давлаа. Зай талбай өргөнтэй энэ сайхан талбайд хойноос нь хөөхгүйгээд яг уу бяраа гаргаж хоёр гарынхаа тамирыг гайхууллаа. Орхонбаяр Монгол улсын. Тэгээ нөгөө бас хомид байсан шүү, тийм ээ. Тэгэлгүй зааныг бас ингээ хомжиж байсан. Энэ сайхан дүр зургийг бид олон ч удаа олон ч наадам дээр харах байх. Завхан аймгийн Яруу сумаас Монгол улсын Гарьд цолдон төрж байгаа бол Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумаас бид улсын арслан Орхонбаяр Цолоо батлахыг харлаа. Хоёр гарын таталт үнэхээр онцгой. Дээр нь барилдаан дунд явж байгаа тэр хурд хоёр бол тий эгэлгүүлтэй. Тэр хоёророо яалтгүй тэгээд давуу талаа харуулж байна. Гараа татаж байгааг нь харах юм бол нэг тийм сэлүүр завин дээр ингээд одоо сэлүүрдэж татаж байгаа юм шиг. Хойноос нь хөлөөрөө жийгээд хөөж байгааг нь харах юм бол нэг 100 метрийн одоо мэргэжлийн гүйгч шиг л хойноос нь илдээд. Тэр хурд авдаг чанар бас онцгой шүү. Одоо нэг л сантиметр, нэг л шүдэнзний модны одоо хэмжээний зөрүү гарахад тэр боломжийг алдалгүй ашиглаад тэргүүн байрны төлөө дахин нэг удаа улсын арслан Баярсайханы Орхонбаяр шалгаран үлдлээ. За бид тэр сэтгэл зүйн хувьд, биеийн байдлын хувьд бас арай нэг урд урдын хоёр үзүүрийг бодвол их өөр байна гэж яриад байсан. Тэгээд л. Цэцгэрээдүү харцаг Сүхбат давраг хоёр л одоо тулах нь даа. Аргагүй нэг цолондоо дүүрэн ирсэн байна. За Сэлэнгэ түмэн бас энэ жил гавьяат тамирчиндээ гавьяат дасгалжуулагчтай болоод талбай дээр бас өргөн бүрэлдэхүүнтэй ирж гавьяатаа тосч хоёр гавьяат дээр энэ бүгдээрээ тосч харагдаж сайхан харагдаж байсан. Энэ ч бас нөлөөлж байна. Шуудагны барьцан дээрээс хөндлөн толгой зөрүүлж халаад эгэн өөд нь мөргөөд за тэр хойноос нь хөөж дайрч байгаа хоёр гараа татаж хөөж илдэж байгааг нь харах юм бол аргагүй нэг даамаа дайрч нэхээ гүйцээлээ. Иймэрхүү барилдаан дээр бол одоо Монгол бүхий өргөнд барилдсан бол за хашлаг тулаад мэдээж барилдаан гол нь харин зогсно. Том талбайд яалчгүй дайрч хөөж нэхээ гүйцээж байна. Орхонбаяр Монгол улсын Дусны 115, ардын хувьсгалын 105, ардчилсан хувьсгалын 36 жилийн ой Монгол үндэсний хоёр наадмын хүчирхэгжлийн барилдааны 10-ын даваа эхэллээ. 1024 хүчтнээс 3 өдрийн туршид хүч үзэн барилдахад бүхэн боловсролсон улсын улсын Орхонбаяр улсын зам Батүрдийн нар хоёр талын 32 дасгалан танигуулсаар Төрсөн хүрээлэнгийн ногоон талбай төрийн 9 хэд цагаан тугийнхан минь дэрэн гарч ирж явцгааж байна. 7-гийн давааны барилдаан. Тий. Зүүн давхар шуудан дээрээс хоёр бүхийн барилдаан эхэлсэн. Шуудагныхын барьцыг жийгээд халлаа. Зүүн талдаа сугадлаа. Цээжин сөхөж чадах нь хамтдаа харцгаая. Шуудагныхын барьцыг жийгээд халлаа. Зүүн талдаа явахад нь өөдөөс нь тосгуулаад хавирлаа. Хавиран дээр нь зөрүүл аваад нэхээ гүйцээлээ. Даван аварга Цолдон Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумаас төрлөө. Алдар спорт хорооноос Даян аварга Цолдон төрлөө. Апу хувьцаат компаниас Даян аварга Цолдон төрж байна. За Скрэдо гэдэг хүн бол тэгээд арга байхгүй аваргын багш хүн гавьяат хүн байх нь бол аргагүй юм байна. За Монгол улсын даян аварга Баярсайханы Орхонбаяр болж байна да. Тав хаан давж Алдар спорт Апу компани, Атар тэрэл компаниудын бүх Монгол улсын Арслан Орхонбаяр даян аваргын болзол хангаж байна. Монгол улсын зам Баярхүүгийн Баталзын улсын Арслан цолны болзол хангаж байна. Бас бүр сайхан наадам боллоо. За ер нь тэгээд сэтгэл зүй биеийн байдал бэлтгэл өчигдрөөс хойш бид тэр хэлсэн дээ. Ер нь арай нэг өөр тогтуухан. Энэ хичээлүүдэд байсан тэр сэвэлзсэн улсын арслан Орхонбаяр биш, илүү тийм тогтун, илүү цолондоо дүүрэн Даян аварга цолыг дүүрэн сайхан хамгаалаад барилдах хэмжээний Орхонбаяр арслан ирж барилдлаа. Хоёр аварга хүчтэн хоорондоо харгүй сайхан барилдаж тахимаа өгж авалцж байна. Сүүлийн дөрвөн бүхийн барилдаан, үйл хөдөлгөөн бие биендээ хандаж байгаа нь одоо Монгол наадмын үе мөрдлийн бас сайхан тодомор илэрхийлэл болсон хоёр наадам болж байна. Тэглээ хүсэн хүлээсэн аварга цолондоо Даян аварга цолондоо улсын арслан Орхонбаяр хүрж байгаа бол болзлоо хангачихсан байсан арслан цолондоо Баярхүүгийн Батүлзий зан хүрлээ. Сэлэнгэ түмэн сайхан наадлаа, Ховдын түмэн сайхан наадлаа. Нийт монголчууд ардын хувьсгалын 105 жилийн ойгоор үнэхээрийн сайхан наадам үзэж байна. Групп махын бүс компани Монгол улсын зам Ховд аймгийн зэрэг сумын харьяат Ховд бүхийн дэвжээ аврагч бие тамир спорт хороо Батхан ойл Азиан Сити Монтед Construction Махын Пикс компани бүх Монгол улсын зам Баярхүүгийн Батүлзий Монгол улсын арслан цолны болзлыг хангалаа. Өөртөө сэтгэлтэй байна. Тэр нь ганцхан хөдөлж хийсэн мэхэн ингээд Хүн болгоны бас сэтгэл санаа тэгшэрсэн ийм сайхан наадам хэзээ ч сүүлд үзлээ дээ. Сайхан байна. Үнэхээр сайхан. Тэр бол өчигдөр орой 3 дугаарын төгсгөл дээр бол тийм ээ. За маргааш нэг 4 даваанаас нэг наадам эхлэх болов. Дахиж эхлэх болов гэж байсан. Тэгээд үнэхээр эхэллээ. Шинэхэн Монгол Улсын гавьяат дасгалжуулагч Төвдөндорж Өсгөрөөд арцах нүүр дүүр Мишель тодруулчихсан. Зүтгэж явна. 2 өдрийн турш тайлбарт суулгуугаар бас 3 өдрийн турш тайлбарт суулгуугаар суугаагүй хэргийг гаргалаа. Хэргийг гаргалаа. Уг нь энд одоо сууж байгаа хүмүүсийн нэг тэгээд шавь нь бол одоо яг Монгол наадам дуустал сайхан барилдлаа. Тэр гүн бүх боллоо. Төв цэнгэлдэх хүрээлэнд өргөн сэлэнгэ дуу эгшиглэх нь гарцаагүй болж байна. 1998 онд төрсэн энэ жил 28 насандаа ийнхүү Даян аварга цолын уулзалт хангаж Төв цэнгэлдэх хүрээлэндээ цугласан үнэ хөгжөөн дэмжигч, Монголын олон бүх сонирхогч фэнүүд, гадны орны аянчин жуулчид тэр болгонд хүндэтгэл үзүүллээ. Хөдөлмөрийн Баатар Апо компаниас төрсэн тэгээд Даян аваргатай болж байна даа. Түрүүлж аварга цолын эзэн болж байна. Хамтдаа барилдааны удаашруулалтыг тодорхой харцгаая. Зүүн сугадаж урагшилсан зүүн талдаа хавирахад нь илүү өөр лүүгээ татаж ойртоод зөрүүл зүүн талдаа ганцхан хавираад мэхээ гүйцээлээ. Сарвайтал нь хавирч дээ.